Би 1974 онд Доронтой аймаг дахь хөдөө аж ахуйн техникумыг төгсөөд Доронтой аймгийн Дашилар сумын улс нэгдэл малын багамшаар ажилласан. Тэгээд 1986 онд хөдөө аж ахуйн дээд сургуульд орж 1991 онд хөдөө аж ахуйн дээд сургуулийг төгссөн. Анх миний 1974 онд төгсөөд Дашилар сумд очиж ажилласан. 1974-өөс 86 он хүртэл ажилласан. Тэр хооронд л ер нь янз бүрийн өвчин гардаг байсан. Ихтэй шүлхий, бом, доот гэж өвчин тэр үед гарч ирсэн. Тэр үед надтай сууж ажиллаж исэн бол малын эмчнээс настай олсууд зөндөө байсан. Аймгийн Сэргийн зан аймгийн аварга Медра гэж өгөн байсан малын эмч. Өшөө Дашторж гэж байсан даргаан гэж нэрлэдэг байсан. Тийм өгөн байсан. Өшөө Сэдашин Базаргүр гэдэг мондог өгсөлтөд сууж ажиллаж байсан. Тэр үед чинь хамгийн гол нь нөгөө нэгдэл байх үед болохоор ерөнхийдөө хаварын 13 төрлийн ажил гэж явагддаг байсан. Тэрийг цаг хугацаанд нь хийдэг. Иймэрхүү л ажилтай байсан шүү дээ. Тэгээд 1991 онд хөдөө аж ахуйн дээд сургууль төгсөөд Доронтой аймгийн Дашилар сумын эмч. Дараа нь малын эмнэлэг өөрчлөлийн тасаг байгуулагдах үед Горвол загал суманд ажиллаж байсан. Ер нь энэ хувийн малын эмнэлэг гэдэг нь 2000 онд анх санаачлал байгуулагдаж эхэлж исэн. Тэр үед анхны энэ халахлын дархичаа бид 2 он энэ орж анх Доронтой аймагт хувийн малын эмнэлэг гэж байгуулж исэн юм аа. Миний үед чинь өвчин бол их гардаг байсан. Хамгийн яхад энэ Доронтын Баян Түмэн Доронтой аймгийн Баян Түмэн шүлхий өвчин гарсан. Өшөө Ямааны сэсгэж өвчин гарсан. Тэрэн дээр би сүүлд нь ажиллаж байсан. Хуучин бол энэ Ямааны сэсгэж нь дулаан байх үед бол зүгээр тариа вакцин хийгээд тэгээд угаагаад ингээд гайвал сүүлийн үед чинь өөр болоод энэ чинь ус толын ажил гэж явагддаг болчихсон. Эмчлэхгүй шууд устгадаг. Иймэрхүү л ажлыг 26 жил малын эмнэлэгт хийсэн л дээ. Ийм л ажилтай хүнтэй. За ингээд Монгол улсад малын эмнэлгийн алба байгуулагдсны 100 жилийн өмнө тохиолдол бүх одоо хамт ажиллаж байсан аймгийнхаа, цумынхаа, малын эмчнэрт, малын их бага эмчнэрт 100 жилийн өмнө баярын мэнд хүргэё.